Ярехурун намухан явд сууданч тогтуухан хүндэж мэндэлхэн сэтгэлээсээ хүлээж хүлцэнч үннээсээ сайхан хүмүүс цаанаа нэгд сайхан хүмүүс цагийн цагтаа сайхан сонин содон хууч яриа дотор таны нэг хүн баривчилж байсан тухай баривчлах ч яг барьж авч байсан нэг тухай бас хүмүүсийн нэг хууч яриа авахын тэрийг танаас тодруулж асуух гээд. Тий. Яг 66 онд гойны өлгшин цэв гуруулан шаргын давсан явсан байхгүй юу. Тэгээ шаргын давснаас өнгөрөөс шаргын усан дээр очиж тэмээг ослох гэдэгсэн. Тэгэл тэмээг нөгөө очиж хонцоход тэмээг нөгөө усны дээр хулс руу тавьчихад хоёр талд нь сууж ирсэн байхгүй юу. Энтэй талд нь гойны өлгшин, энтэй талд нь цэвгүй тэр. Тэгсэл цэвгүй дуран моралишэн тийш нөгөө зээгрөөс бас ирээл байдаг байхгүй. Тиймгэрээс явж яана, иймгэрээс явж яана гэж дурандал. Тэгсэл хөөөхөө нэг хятад ирж явах чи юу вэ гэл. Намайг тэхгүй юу. Нэ тийм байна. 2-3 чи биш үү гэл. Би нэг тоглоом хийгээл тэгсэн чинь царайруу нарс шүү сахлан носцсон царай жигтэйг болцсон байдаг. Тий. Нөгөө цэвгүй. Тэгэл одоо яана тэгэл дурандсан чинь нэг явна. Мөрөн дээр нэг юм тогтсон нэг явна гэл ирж ил байна. Аргуул ирэх гэж явна. Цаад гөгчнөө дуудаад тахлаа тэгэл гойны өлгшин гөрөөд ирлээ. За нэг хятад ирлээ гэсэн. Хөө яана гээл гөгчн чинь тэгэл чивэг болчихсон тэгэл. За одоо яах вэ гэсэн чинь за одоо намайг л тэгж байгаа нэг зэвэхгүй. За нэг сайн тэмээ тогшил зүгтаахлын юм яриад байгаа. Чи олон байгаа шүү. Одоо хамартлагаар сайн харж би дуурайг барих гэж байна. Тэгэл намайг бос нөгөө хунтаа ачих гэж очсон тэмээнүүдийн цуган татвардаа зармын дорчлсон байсан. Тэмээгээ цуган суултаад нэг сайн тэмээ тогшлоод дөрөөнөөсөө нэг тэмээ ажиллах. Тэр орд тавнгийн цаана. Гэл нэг зөвхөн чинь тэгэл би чарайгаа сандраал нэг 3 тэмээгээр тогшилж аваад нэг тэмээ дөрөөнөөсөө ажиллах. Тэгэл нэг давнгийн цаана нацраал ойчихлаа. Нэг давн дээр гарцсан нэг хоёр хөшин шиг гарцсан байгаа. Тэгэл нэг чинь за яваад ирээс усан дараа ирхнээ наригвал усны адагтар. Тэгэл за боо муу дуурал яад юм бол илсэл доош нь ухаад байгаа. Тэгэл урдаас нь буудалцсан шүү л гэж. Тэгэл яваад усны адагтар хүрээд ирлээ. Нэг юм хөх юм өртсөн нэг. Тэр нарийнхан хүн л байна. Тэгсэл намайг л за чи биеийн дээр нь сайн шагааж байгаарай. Би толгойд өгөрн бодоодах гээл. Нөгөө зэвгүй ч. Нөгөө хүн рүү ингээд шагаасан чинь нөгөө буунаас юм зүгээр. Ингээд яаж байгаа юм чи гоцолцоо. Гоцолцоод өлөцөд харагдав. Тий. Тэгсэн чинь нэг харж гал чи чадахгүй юм байна. Чи толгойд өгөрн бод. Би шагааж. Зугтаа бол буудчихнах гэж юм ярьж байгаа. Тэгэл толгойд өгөрн бодоодсан чинь нөгөө хүн чинь мөрөн дөрнөөс юм анагчгаал тэгэл ойрлол ингээл хоёр гарна ингээл гоцаагаа. Тэгэл зогсч юм байна. Тэгсэн чинь гойны өлгшнийг л за та энэ толгой энэ ишин тийшин сайн орно чи ижилч байх царай алга юм шиг байна шүү. Бит хоёр очно л гэж. Тэгэл яваал хүрээд очлоо ингээл нүүр мөрөө ингээл нийл уурчихсан тийм залуу л байна. Тэгэл нөгөө намайг л нэг гэж байна. Би тэгээд цэвгүй ингээл буугаа бариад авчихаа. Тэгэл би нэгж байгаа юм да. Тэгээд сүзэнд нэг юм шудраад асчдаг сүзэнд 2-3 хан ширхэг. Тэгэл өшөө юм байх. Нэг шүдний шаад. Тэр чинь ингээ бүх утсын тайчаад нөгөө майхныхаа үүдээр батраага хайчих. Яаж байгаа юм бэ? Өө бөөс нь барьцсан тусаанаад тах чинь. Гэт өөрийнхөө нэг тэрлэгөөд нөмөрөгчих нэг тийм улаан тэрлэг. Тэгээ нөгөө тэмээ буур дараасан буулгаацсан чинь нөгөө гисгэж чаддгүй ингээл орно. Ингээд унаал ингээд. Тэгс нөгөө явгаа явдсан хүний чинь ингээд юугаар чанга очсон цаа. Тэгээ
хөлнийг сарвага авчт. Маргааш нь эдрийн дээрээ цас дараа ичт юм уу. Цаас гэд нөхцөлөг бол 11 сарын 20 хэдэнд л явж ирсэн юм уу? 10 хэдэнд явж ирсэн юм аа. Тэгээд наашаа эдрэнгээс нааш яваад энэ их голын нэг хаттын даван дор гооны олгочных бас. Тэн дээрээ нөгөө хожоо гаргачихлоо. Тэгээ нөгөө барьж аваад бүсүүлдэн түр цайсалтай чи би яриад нөгөө хаяа нэг монгол хэл хэлээд. Бас жаа монгол хэл. Тий. Тэгээд нэг санингийн цаасан дараа би нөгөө чиний нэрийг хэн гэдэг үү гэд сумнатлогоор бичээд өгөхгүй юу. Тэгс чи миний нэрийг Жиба гэдэг, чиний нэрийг хэн гэдэг үү гэж бичсэн. Тэгээ үзэг бол байхгүй учраас сумны толгой. Тий, сумны толгойгоор л бичиж байгаа юм. Тэгээ жоохон мөр гараад. Мөр гараад бичиж байгаа юм чи. Тэгвэл бас монгол хэлтэй уншиж. Монгол хэлтэй. Тэр ерөөс бэрхээс юм байли. Нөгөө энэ бол огсны дээр чад гонгаагшин гэдэг нэг хятад хэлтэй өгш юм бас. Нөгөө огсныг авцраа яриулсан чинь өө мөнгөний хэрэгтэй болчиход тэгээд баригдах болоод дөрүүлэн гарсан. Тэгээд яриаг засан шоргон болоод 3-ыг алдсан. Тэгээд би ганцаараа Монголын нутгал тэмцэе гэж бодоод. Тэгсэн тэр чинь хотод сургуульд байсан нөхөрөөс шүү. Яваад бригадаар хүрээд ирсэн чинь. Бригадын дарга нөгөө тэкрээд арж өгч хүн байсан. Чимижэн донгой хоёр сандрал тэмээд мордж байна гэдэг л. Тэгэл ийм очиртай гэсчлөө ботой ирч баха ангин бол. Хожоо авцарч нутгийн захт авцарч байгаа. Тэгээ хайчаад ирж яадаг. Та яацарсан. Шалуу яваад тийм байна. Тэнийг шалуу яваад авцар гэдэг юм. Тэгэл цэвэг нөгөө давсан болгож өгчихөл. Тэгээ нөгөө хаалгаан төгсчихсэн унтж байна. Хаалгаан гэж би яасан ч л тогоо гэд босч ирсэн гэж. Нөгөө хаалга онгойлох. Тий. Тогоо гэдэг дуу гэж хэлж байгаа юм тэнийг. Тэгээ дуугаар таньчих байгаа. Тий. Хоёр чинь бүр хоорондоо бие биендээ бичээд нэрээ бичсэн. Өө нэрээ бичсэн. Тэгэл нөгөөт чи юу яагаал бригадаар авцраал юу яалаа. Тэгсэн чинь сумаас нь цаг дамагдаад дуусаад дарга нар яриад. Нөгөөт чи аваад явлаа баг хүлэх мүлэх шахаа юм болоод аваад явд юм ээ. Тэгэл отроо аваад явцсан шүү дээ. Тэгэл сүүлдний амар жаргал гэдэг нэг хүн байсангүй нөгөө ангийн дарга марга гэж. Тэр л хотод тий. Тэгээ нөгөө миний нэрийг цаасан дараа бичээд цэвэггүй нэр гооны явуул гэж бичсэн. Бичээд цамцныхаа хармаанд хийцсэн байсан гэж. Тэгээ энэгээр яах гэсэн чи хотод очиж энэ гурав захиа бичнэ. Энэ гуравтайгаа ярина. Гээд нөгөө сүүлдийн бүр монголоор ярьдаг болчихгүй юу. Тий. Тий. Тэгэл тэр амар жаргалгаа хотод нэг тааралдсан гэдэг захтаар явж байсан. Тэгээд та гурыг сурж байсан. Одоо нэг захиа махаа явуулд нэг уулзмаар ахын тэр гурав. Тэгээд хотод очиод яа шийтгэл мэтгэл өгөөгүй юм байх та. Гүү тэгээд тэр байхгүй сураггүй болцсон. Тэр ерөөсөн тэр ахаал буцаагаад явуулсан баг. Тий. Тэгээ нөгөө өвлөн нөгөө нөхрийн чинь цагдаа 2 цагдаа. Тэгээд цэвэг намайг яв цэвэггүй таа. Тэгээд энэ санг гэж байсаад насарцсангүй нөгөө манай чицод. Тий. Тэр бригадын галч байсан. Тэгээ бид нэрийг нөгөө барьсан газар иш үзэнэ гэдэг. Тэгээ нөгөө шаргаруулч өгөл явд юм. Тэгээ нөгөө барьсан газар очиж энэ үзүүлч гал. Тэгээд ирсэн бүрийн хөгөө явсан чинь дандаа нөгөө гөрөөсний мөр хөгөөд ирсэн гэсэн. Тэгээд нөгөө нүүрээ нийл ингээд орцсон байсан. Тэгээд чинь явж байгаа л өөргөлд юм ингээл загруу дарж байна л байсан. Тэгсэн байх. Нөгөө мөрийн хөгөө. Тэгээд тэр атас гэдэг гартал мөрийн хөгөөс шүү дээ. Атас ангис гэж 2 том оолоо гэдэг. Тэнд гартал мөрийн хөгөөл. Тэгэл тэр ууланд тулаад ямар юм тэгэл үзчихвэл тэгэл бид нар буцаж ирж байсан. Мөрөнд хороогоод байж байгаа. Мөрөн байж. Тэгэл дандаа гөрөөсний мөрлөг байж байсан. Нөгөө хавтгаа осроо зовсон. Тийм байна. Асал санаатай хүн байж. Нөгөө амт амт явдаг газраар явбал ус мус таарна гэж бодож байгаа тий. Холон цовсон мөр, хавтгаа цовсон мөр хөгөөл. Та тэгээ ямар буутай явсан? Биднес яах вэ? Нэг халиавартай, нэг хариунтэй. Тэгээ 2 буу. 2 буутай л. Гойноо бол гэдэг хөгшин ч одоо манай сумын нөгөө
Ломбон гоноо гэдэг хүмүүс үү? Биш. Биш би тэгвэл Даваагаа аав л өргөмөл аав. өргөмөл аавна. Тий, өргөмөл аав. За их содон сонин түүх байна. Тийм ээ. Тэгээд яг хоо тэр мэдээж урд улсад бас нэг өөрөө хэрэгт баригдахын тулд баригдчаа тэгээд амь аврагдахын тулд наашаа гараад тэгэж та итэ та ячаар амийн аварсан юм байна та. Тэгээ амийн аварсан гэж сүйд болж байсан л гэсэн. Энэ 3 хүн миний амийг аварсан. Тэгээд өөрөө бүр айхгүйгээр та гурав руу чиглэж ирсэн юм байна. Тэгээд тэрнийг бол мэдчих юм байхгүй. Бидний нэг овсондар байж байсан учраас тэгээ нөгөө гөрөөснийхөө жимээр хөөгөөд тусандар өрөөд ирэхгүй. Харин тийм түрүүн шарга руу явж давс авсан гэж ярьсан. Тэгээд эдрэнгээр явна гэхээр Нэрэгой Баттай аймгийн шарга сум биш байх юм байна л да тэр чинь тийм энэ талаас явах юм байна. Тэгэхээр тэр үедээ бол нийтээ алс явж одоо тэр шаргагийн давс гэдэг нь олон километр үү? Эндээс чинь 80 хэдэн километр байдаг шүү дээ. За тийм байх юм байна. Эдрэнгийн нуруу арчин гарахаар одоо хэд байх вэ? Эдрэнгийн нуруу чинь одоо манай яг энэ төв дээрээс гарах чинь л 47-8 яваал гардаг шүү дээ. За тэгвэл тэгээд ямар ч гэсэн манайхны сонин содон түүхий бас нэг л ховор сонин түүхийг та ярьлаа. Тийм л юм байна. Та хамт явж байсан хоёр хөвшин хуйлаа одоо нас. Хуйлаа байхгүй. Тий. Цэвэг гэдэг хөвшин чинь болоод одоо нэг амар жаргалах аав. Тий. Тий, эдэр мөнх ах энэ төр аав байна. Тэгээ гол нь та яриг өдөрдөж ийсэн биш үү? Өдөрч яахгүй. Тий, жинхэнэ өдөрч ийсэн. Би ч бага байсан юм чинь авгаа баасан. Тий. Нэг жоохон суудсан. Тий. Тийм байна. Тэгээд та арай залуу байсан учраас энэ түүх биднээс одоо ингэж ярих. Тий, хичээл байна л да. Тий. За ах баярлалаа. Сайхан түүх ярьсан. За тийм учраас байна. За. Хийсэн бүтээсэн нь буянтай хэлсэн ярьсан ч үнэнтэй Сэтсэн бодсон даацтай сэтгэл итгэлэнч нээлттэй сайхан хүмүүс цааныг сайхан хүмүүс цагийн цагтаа сайхан